Бэрэгч мөнх чимэгтэй удахгүй болох Мартын 8-ны баярын мэндийг хүргэе. Урлуулж гомдоож байсан бол уучлаарай гэж дүү Түмэн Тэмбэрлээс гэсэн хүндэтгэлийг зориулан уламжлахаар дахин залгаж байгаа. Байна уу? Байна. За, сайн байна уу? Сайхан хаварч байна уу та? Сайхан хаварч байна хэндээс бол. Мөнх чимэг эгч мөн үү та? Тийм байна. За, тандаа энэ хорвоогийн дүүрэн бүхнийг эрхэмлэн хүсье. Танд аз жаргал, ивээл ерөөл ертөнцийн сайхан бүхнийг хүсье. Мөн удахгүй болох олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр буюу Мартын 8-ны гал халуун баярын мэндийг хүргэе. За. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд минь зориулагдсан баярын бэлэг мэндчилгээ илгээсэн байна. Хаанаас хэнээс илгээсэн болов уу гэж бодож байна. Танд таамаглаж байгаа хүн байна уу? Аа, манай хүүхдүүд байсан болов уу? Их байсан юм болов уу? За, намуухан дөлгөөхөн монголжингоо төрөхдөө хүний төлөө гэсэн халуухан сэтгэлтэй хатан бүүвэй дөлгөөхөн ааштай хайрлан эрхэмлэн нартад нандигнахгүй байхын аргагүй насны эрхэмлэл бахархал эгч минь танд нарт хорвоогийн дүүрэн бүхнийг хүсье. Миний эгчийн хүсэл бүхэн дандаа биелэж байг. Бүтээн гэсэн нэгэн хүслээрээ бүхий л амьдралан гэрэлтүүлэн мандаж болгоно гэсэн гэгээн сэтгэлээрээ босгон өндөр амжилтууд тэмүүлэн жаргаж яваарай. Эгчдээ удахгүй болох Мартын 8-ны баярын мэндийг хүргэе. Дандаа гэрэл цацруулан инээмсэглэж яваарай миний эгч. Уурлуулж гомдоож байсан бол уучлж өршөөгөөрэй дүүгээ танд баярын мэндийг хүргэж амьдрал гэр бүлд нь аз жаргал ерөөе гэж хүндэтгэсэн дүү Түмэн Тэмбэрлээс нь гэсэн хүндэтгэл иржээ. Оо, за баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болоод хадгалагдан үлдэж байгаа. Та минь хайртай эрхэм дүүдээ бас зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. За, баярлалаа. Бүгдд нь хайртай зүү өөрийнхөө аз жаргалыг хүсэн өрөөё. За. За, тэгээд нэгэн сайхан дууг танд бэлэг болгон зориулсан байна. Утсаас салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой та. За. За, өлгийн зөөлөн бүүвэй сэтгэлээс тань уянгалсан, өргөлийн цагаан сүү гараас тань цацарсан, өгөлгийн дээд харь өр зүрхнээс тань ундарсан, өрх гэрийн жаргал сэтгэлээс нь гэрэлтсэн, эрхэм хүндэтгэгчдээ, эрхэмсэг гоо бүсгүй танд энхрийн өрхөн өрс эрхэм сайхан бүхэнд нь олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр Мартын 8-ны баярын мэндийг хүргэж, амьдрал тань хайраар бялхаж, ажил үйлс чинь амжилтаар дүүрэн байхын ерөөлийг өргөе. Хайртай шүү эгчдээ. Уурлуулж гомдоож байсан бол уучлаарай дүүгээ. Бүрэнхий байсан хорвоо гэрэлтүүлж, бүүдгэр байсан нар мишээлгэж, гундаж удсан цэцгүүдийг гүндийлгэж, гэрэл гэгээтэй хамт гэгээлэг ертөнцөд мэндэлсэн эрхэмсэг гэгээлэг эгчдээ гэгээн сайхан бүхнийг амьдрал гэр бүлд нь ерөөн хүсье. Хүсэл бүхэн чинь биелж бай гэгч. Хүний хорвоод та минь дандаа жаргал дүүрэн яваарай. Тандаа таныхаа амьдрал гэр бүл алтан дэлхийн аз жаргал ивээл ерөөл бүх сайн сайхан бүхний дээдийг эрхэмлэн ерөөн хүсье эгч. Эгч минь та мундаг бүсгүй шүү. Зөөлөн дулаан сэтгэл тань зөв бүхэн. зурж байг. Зөгнөх сайхан ухаанд тань зөн билэг бялхаж байг. Зорьсон их үйлсэд тань зол жаргал зосож байг. Зориулсан их буянд тань бурхад бүхэн баясаж байг. Эрхэмсэг эгчдээ аз жаргал амжилт бүтээлийг ерөөн хүсье. Дандаа гэрэл цацруулан инээмсэглэж яваарай эгчээ. За тэгээд аз жаргал ивээл ерөөл ертөнцийн сайхан бүхнийг хүсье. Дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаарай. Баяртай. За сэтгэлийн сайхан мэдэхүйг эрхэмдэн зориулсан дүүдэн дүүгийнх амьдрал гэр бүлд бас дүүрэн баяртай төвшин сайхан жаргал бүхний дээдийг өрөөн хүсье.